Сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрөөс эхэлж та бүгдэд Зарын цэгийн шинэ мерчантын сургалтыг цувралаар хүргэх болно. Сургалтын гол агуулгад Зарын цэгийн гэж юу вэ? Шинэ мерчантын мэдсэн байх ёстой зүйлс, шинэ мерчантын хийх зүйлс, за зарыгаас үзүүлж буй дэмжлэг болон борлуулалт өсгөх санаа гэсэн дөрвөн сэдвийн хүрээнд явагдах болно. Өнөөдрийн хувьд бүгдээрээ Зарын цэгийн гэж юу болох талаар танилцах болно. За, тэгэхээр бүгдээрээ сургалт руу гарцгаая. Зарын цэгийн гэж юу вэ? Зарын цэгийн жижиг дунд бизнес эрхлэгчид болон хувиараа худалдаа эрхлэгчдийн борлуулалтын сувгийг цахим хэлбэрээр нэмэгдүүлэх зорилготой цахим худалдааны платформ. Зарын өөрөө application болон вебсайтын хосолсон хувилбартай учраас тухайн байгууллагын вебсайтын үүргийг давхар гүйцэтгэх хүчин чадалтай гэсэн үг. Энд харагдаж байгаа зурган дээрх шиг та сошиал сувгийнхаа линк байршуулах хэсэгт Зарын цэгийн дээрх дэлгүүрийн линкийг байршуулж өгснөөр тухайн сошиал сувгаар зочилж буй худалдан авагчид таны зарын дах дэлгүүрээр давхар зочлон 24 цагийн хугацаанд худалдан авалт хийх бүрэн боломжтой гэсэн үг. За, мөн зарыг нэгдснээр та олон төрлийн төлбөрийн хэрэгслүүдэд цаг алдалгүйгээр, ямар ч гэрээ контакт хийх шаардлагагүйгээр холбогдох бүрэн боломжтой. Үүгээрээ дамжуулан зарыг босыг ашиглан худалдан авагч нартаа түргэн шуурхай, цаг алдалгүй нэхэмжлэл илгээх боломжтой. Одоогор зарыг 20 мянга гаруй хэрэглэгчид зочилдог. Мөн зарыг дээрх бүх бараа бүтээгдэхүүн boost хийгддэг. Тиймээс тогтмол зараа нэмдэг, барааны тайлбараа оновчтой оруулдаг, цэвэрхэн чанартай зураг оруулдаг, Зарын дахь дэлгүүрийн линкээ сошиал сувагтаа байршуулсан, төлбөрийн хэрэгслийн мэдээллээ пост бүртээ оруулдаг, сошиал сувгаа холбосон идэвхтэй дэлгүүрүүдийн борлуулалт өдөр бүр өссөөр байна. Тааж бас тэдгээрийн нэг болж борлуулалтын сувгаа нэмэн бизнесийн цар хүрээгээ тэлэх боломжтой. Тэр бүгдэд тань тасралтгүй хөгжүүлэлт дээр суурилсан Зарын цэгмэн туслах болно.